Гэрүүл судлаач Валерикоос нэг өдөр компьютераас агаад бүх файлууд нь түгжигдсэн байхыг харжээ. Хэрвээ өөр ин компьютер дах мэдээллүүдэд нэвтрэхийг хүсвэл 24 цагийн дотор 500 Америк долларын биткойныг өгөхийг кибер гэмт хэрэгтнүүд шаардсан байна. Барьцааны мөнгийг нэг өдрийн дотор өгөхгүй бол барьцааны мөнгийг 1000 Америк доллар болгон өсгөн гэж сүртүүлжээ. But she did risk losing all her... There was the stark screen. Компьютерийн маань дэлгэц харилцсан байсан, файлууд маань түгжигдсэн гэсэн бичиг дэлгэцэн дээр нь гарч байсан. Тухайн үед би өөрөө л ямар нэгэн буруу юм хийж дээ гэж бодож байсан. Ийхүү түүний компьютер барьцаалагдсан байна. Азаргос компьютертаа үйлчлүүлэгчдийнхээ мэдээллийг хадгалдаггүй ээ. Гэхдээ компьютерт нь хувийн мэдээллүүд нь байгаа учраас 24 цагийн дотор 500 Америк долларын биткойн өгөхгүй бол тэдгээр мэдээллүүдээ алдах эрсдэлтэй тулгарсан байна. In what's called a drive-by download. Би яг л дээрэмдүүлж байгаа юм шиг санагдаж байсан. Цаг явах тусам би сандарч айж хэцүү хүн байсан. Эхэндээ тэрээр барьцааны мөнгийг өгье гэж бодчихээ. Гэвч барьцааны мөнгийг өгсөн ч мэдээллүүдийг нь буцаа нээн гэсэн баталгаа байхгүйг ойлгосон байна. Ийм маягийн сүрдүүлгийн хохирогчдын дээлийнх нь барьцааны мөнгийг өгсөн ч файлуудаа бүрэн хэмжээгээр буцаан сэргийн авч чаддаггүйг Госийн хүн интернетээс олж мэджээ. Ингээд Гос барьцааны мөнгийг өгөхгүй байхаар шийдсэн байна. Харин түүний оронд шинэ компьютер худалдаа авч өндөр хүчин чадалтай аюулгүй програмыг суулгасан байна. Кибер гэмт хэрэгтэй тэмцэгч шинжээчд хатагтай Госийн шийдвэрийг сайшаажээ. Ийм халдлагын хохирогчдын дийлэнх нь барьцааны мөнгөө төдөөдч түгжигдсэн мэдээлэл файлуудаа буцаан авч чаддаггүй. Тиймээс гэмт хэрэгтнүүдэд шаардсан мөнгийг нь өгөхгүй байх нь зөвөө. Програм хангамжийн хортой код гэж нэрлэгдэг ransomware бол шинэ ойлголт биш юм. Анх персонал компьютер дээрх мэдээлэл файлыг түгжиж, хандах эрхгүй болгон төлбөр нэгтгэв байсан болоодгүй, Android үйлчилгээ системтэй ухаалаг утас таблет хэрэглэгчид ч ийм сөрдүүлэгтэй тулгарх болсон байна. Ransomware хэрхэн ажилладаг талаар инженеэр тайлбарлая. Хорлон сүйтгэх төрлийн энэхүү програм нь email attachment, download, linker дамжин таны компьютерт нэвтэрч, компьютер дээрх файлуудыг кодлон түгждэг. Ингээд мэдээлэл файлууд барьцаанд орсныг мэддэг тодорхой төлбөр төлбөр бол суллан нээн гэж хугацаа өгдөг байна. Энэ хортой програм 1980-аас оноос анх олон танигдаж эхэлсэн бөгөөд сүүлийн жилүүдэд хурдасаа тархаж байгаа. Ялангуяа Android үйлчилгээ системтэй ухаалаг гар утаснууд ийм халдлаад ихээхэн өртөж байгааг Сан Францискогийн Lookout фирм хэллээ. Өнгөрсөн оны хугацаанд Америк нэгдсэн улсын ухаалаг гар утас хэрэглэгчдийн 75% нь гар утасны хортой энэ програмын халдлаганд өртсөн байна. Америкийн хэрэглэгчид гар утас компьютертай их хэмжээний хувийн мэдээлэл хадгалдаг учраас эсвэл тэд барьцааны мөнгийг дуулууртайгаар өгдөг учраас ийм төрлийн халдлага Америкт олон тагаардаг. Америкийн 3 хүн тутмын нэг нь зураг, контакт, дижитал файлуудаа гар утсандаа хадгалдаг. Ийм үнэт мэдээллүүдээ мөнгө төлөн буцаан авахаас ч аргагүй. Барьцааны мөнгө оролцоогоор 100-аас 1000 Америк доллар байдаг байна. Шинжээчд өнгөрсөн жил 5 томоохон бүлэг ransomware-ийг илрүүлсэн байна. Ерөнхийдөө хэрэглэгчийг хорлон сүйтгэх програм бүхий вебсайт руу чиглүүлдэг л дээ. Хэрэглэгчид ийм хөнөөлтөг нь мэдлэггүйгээр тухайн веб хуудсанд нэвтрэхэд гар утсанд нь нууцаар програм сувчдаг юм. Хэрвээ хэрэглэгч өөрөө ч мэдлгүйгээр тэрхүү аппликейшн нээхэд утсан түгжигдэж анхааруулга ирдэг. Харин энэхүү кибер халдлагаас хэрхэн сэргийлэх вэ? Гар утасны аюулгүй хамгаалалтын аппликейшн утсандаа суулгах хэрэгтэй. Энэ нь утсыг чинь хамгаалж ямар нэгэн төрлийн хортой програм, вирус нэвтрсэн эсхийг хянаж ажиглаж байдаг юм.